За. Засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлсгийг дэмжиж байна. Бид нар засгийн газраас өргөн байрсан энэ хямралаас гарах одоо мэдүүлэг төслүүдийг хэлсэд бид олон хороо энэ хямралаас ер нь ойрын хугацаанд гарна гэсэн гэдэгт бол итгэл төгс байна. За 2008-9 онд дэлхийд ороо даяар хямраад манай улс ямарч байхад бид нар бас тухайн үед засгийн газрын оруулж ирсэн одоо төсөл хөтөлбөрүүдийг дэмжиж бид нар хямралаас гарч байсан юм аа. За сонсохгүй байх юм. За болд гишүүн. За бустайгаа үг хэлж байгаа чимээгүй байгаа гэж. Тий. Бид ер нь хоёрын хугацааны хямралаас гарна гэсэн итгэлтэй байгаа. Урд нь ч гэсэн бид нар гарч байсан. 2008-9 онд бол Америкаас эхэлдэй дэлхийн хямрал одоо Монгол улс өртгөд бид нар бас эндээ суугаад яриад асуудлыг тал талаас нь хэлсэд бид нар хямралаас гарч байсан. Хямралаас гарна гэж байгаа. Тэгээс засгийн газраас оруулж ирж байгаа би нэг зүйлийг маш сайн дэмжиж байгаа. Ер нь нэгдсэн нэг төсөвтэй болъё гэсэн санааг бол их дэмжиж байгаа. Ер нь урд өмнө бол олон төсөвтэй байсан байна. Олон талаас нь мөнгө цацаад ер нь өнөөдөр манай хямрал эндээс гаралтай эндээс үүсэлтэй өнөөдөр ийм байдал хүрсэн гэдгийг би дэмжиж байгаа. Ерөөсөө байдал тийм байна. Тэгээд тэр сайн хөтөлбөр дээр бол нэлийн их мөнгө гаргасан байна. За зах зээлээс 400 гаруй тэрэм төгрөг гараад явсан гэж Монгол банкны эрхлэгч бас мэдээл хийж байсан. За Excel бол 700 тэрэм төгрөг бид нар төсөв тусгаж байна гэж. Энэ мэт энэ одоо зарагдсан мөнгөнүүдийн учрыг олоод ер нь ард түмэндээ үнэн бод мэдээлэл өгөхөнд зөвтэй гэсэн юм саналтай байгаа. За ер нь одоо энэ удаа бид нар төсвийн тогтвортой байдлын тухай хууль төсвийн тухай хуульд бас өөрчлөлт оруулаа гэж бид нар оруулж ирсэн байна л да. Энэ дэр бол би нэг санал хэлмээр байна. Ер нь төсвийн тухай хууль төсвийн тогтвортой байдлын тухай хууль бол санхүүгийн албаны үндсэн хууль. Энэ чинь тэр болгонд өөрчлөж байх ёсгүй л да. Тухайн бол төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг баталж байгаа үед бол би энд байсаа. Төсөвтө бол тодорхой хэмжээний хязгаар тогтоогоод ер нь төсвийн сахилгыг цанд сахиа гэсэн үгнээс энэ хуулийг баталж байсан. Гэтэл өнөөдөр төсөв хэлсэн болгон дээр бол энэ хуулиа өөрчлөөд энэ хуулийн учир утга нь алдагдсан. Тийм учраас ер нь энэ хуулийг бол ер нь цааштай мөрдөх шаардлага байгаа мó байхгүй мó? Энийг бас анхаарч үзэх зүйтэй гэсэн санал байгаа. За ерөнхийдөө бол засгийн газраас оруулж ирсэн энэ хямралаас гарах үзэл баримтлыг бол дэмжиж байна. Хоёрын хугацаанд гарна гэсэн бас итгэл төгс байна. За баяжхан гүшүүн дэмжиж өгөх хүлээ Эрдэнэ.